Үс тхурааны дараа зорихтой биш. Харин телевизийн өмнө жирийн сууж байгаа мянган мянган залуусуудын нэгэн адил жирийн залуу зорихтой яригдчих юм гэж бодосоо гэж үүссэн. Ингээд таны хуучин мөртлөө шинэ танил чинь зориг. Өөртөө ч нуулзаж танилцах янз бүрийн юм ярих юм хүмүүсийн тоо бол мэдээж их хэмжээгээр өссөн байж таарна тийм ээ. Тэгээд энэ үед бол бас нэг цагаас чинь авсан одоо цагнд бол их харан болчлоо шүү дээ. Чум ямар үед их цагаа хармалж чинь. Ихэрх дуртай хүмүүстэй уулзтал. Аа тэр хүн өөр хавжил бодлыг илэрхийлэх нь зөв хэрэг. Харин тэрийг бүр нэг тогтчихын гол юм илэрхийлж чадахгүй. Бид нурсайд нэг хоёр цаг яриад суухад тэндээс нэг авах юм уу нэг 10 20 минут хэлээрэй гэж. Пимүүдүүд их цаг л. Өөр. Өөр замд их цаг л. Явсаар байтал. Наад нэг тийч нэг юм уужилж яваад нөгөө тийш яваад ингээд замдаа хэд нэг 30 40 минут ингээд өөдөө тав дэс 2 3 цаг зөвхөн замд алдчихдаг. Нөгөөдлөөс техник ерөөсөө холбоо их муугдсан. Энэ хүмүүсээс бодоод ашиг хэмжээ цаг алддаг. Машинтай байх гэж бодож байна уу? Машинтай байх ёстой гэдээ машинтай байдгүй шээ. Амьдралын хэм маяг нь тэр хурдцсан тийм юм сургадаг. Тэгээ ямар машин байх үү гэдэг нь бодох хэрэгтэй л. Айн альбом яч байж болно, хувийн чаж болно. Тэхийн тулд манайд хүнд ирэхчлөө гэнэ хэрэгтэй. Хүнд үнчин өгөх хэрэгтэй. Одоо л үүлээ тэр хүн болцоо гаргаад хин том машин хэрэгтэй гэж үүтэй. Бүх ажилдаа бүтэгт. А тэр явахын тулд яах хэрэгтэй. За наад 140,000 төгрөг. Өгөөд одоо сүүлийн машин чи 50,000 төгрөг. Москвич гэж хэлсэн. 50,000 төгрөг одоогийн нөхцөлд хүн олж чадах. Өөрөс сарын жил одоо миний сарын жил гэдэг чинь аспирант их 650,000 төгрөг гэж. За нэг жил их чинь би хэдийг бод чинь. За 8,000. Явач. Хэдэн жил зөвлөх вэ? 5 жил юу ч хийдэггүй, хувцлахгүй, байранд амьдрахгүй, агаарт ингэж жингүүдж байгаад 40,000 төгрөгийг цуглуулад тэгээд энэ хангамжийн баазад машин байвал доош захиад арийн хаалгаар яваад ингэ бүтүүл юм ашаа. Өдөрт чи ер нь хэдэн цаг ажилладаг юм бэ? Тэг чи одоо ялах төсөлд аль нэг ажлын яаж нэ аль нэг амралт вэ? Юрс ялгаа байх. Ажил амралт. Амралт нь ажил, ажил нь амралт. Юу н тийм байх л түүний хийж байгаа ажил өөрийнхөө санаанд нийцчихвэл тэрний цааг алга болдог. Харин хүн дургуу тэр хүний сэтгэхүй биеийн боолчсон тийм ажил хийж байгаа юм бол яг тодорхой 8 цаг гэдэг. Тэгэл 8 цаг нь л ажил нь. Яа дараа нэг үеэр ажил тэр нь бас ажил нь бус үеийнүүд яг амралт. Харин тэр энэ хоёр нь нийцсэн, ажил амралт нь нийцсэн нэг юм аяг болсон бол тийм цааг ялгааг болдог. Тэр хүн ядарна гэх юм бол зөв хүн бие махбодын талаас л ядар. Тэгэхээр тэр биеийнх нь нөөц нь шахагдаад тэг ядарч өнөөс бос юмас үл ядарахгүй. Чиний хувьд бол тэгэхээр одоо хамгийн дуртай өөрийнхөө сэтгэл нийцсэн ажлыг хийж байгаа гэж хэлж болох нь шүү дээ. Хамгийн дуртай гэх нь ч үү юм дий. Ер нь бол шамад үзэгчийн бол миний мэрэгжлийн ажил. Юу л өөрсдөр судлаач. Тийм учраас тэр бол мэрэгжлийн ажлынхаа нэг л гэж нэсв. Тэр нэг ийм төв үү гэдэг юм л. Энэ төслийн сэтгэж нэрлэгчээс орнууд яаж удирддаг байсан. Тэр нэг Америкт нэг фирм байдаг юм л төвөөс. Тэр бол зөвлөлтийн 4 царсан хүмүүсийг ажилд оруулдаг. Аннаг ута зүйтний нийтлийн дарга том ажилтны нийтлийн дарга хаад очоод ингээл шалгасан байна тэр үний оюуны чадхын тестэн дээр шалгаад үзсэн чи хүн дээр гарч байна. За энэ бол нэг том бүүсийн менежер болох хэрэгтэй юм байна. Тэгэл 4-5 өдрөөр орсон чинь ажил тавдгүй. Тэгэд нөгөөд нь сандраад юу болсон юм бол тестэн цагаан шалтгааны нэг ингээл аваад үзсэн чинь нэг л асуултанд буруу хариулчихсан. Та зөвлөлт бат хэдэн удирдаг байсан бэ? Тэр хүний нэгдэл бол 5,000 үнэтэй байсан. Би 5,000 удирдаг.
Тэгэл тэрнээс жоох ойлж байна. Ягагдгүй л Америкийн удирдлагын системийн үүднээс л энэ бол утгагүй зүйл. 5000 үнийн нэг хүн хийж бодчихдог. Айдл зөвлөлд үнэхээр удирддаг гэсэн. Учир нь тийм 5000 хүн удирддаг хамгийн дээд түвшинд бүх асуудлаа шийддэг. Ийм тогтолцоонд бол тийм замбрааг байлгасан үү гэж байна. Тэгээд тэр эдийн засаг бол уналтанд орсон. Америкуд яагаад болов гэхээр тэнд бол шинийн том нэг үйлдвэрийн дараах 4 үнийг л өдөрдөг. 4 орлогч. Бүгд тэрийг үүр хэмэддэг, байр хэмэддэг. Тэгэхэд бол хүн дам хүн бол 4 үнийг сайн удирч байна. Би өөрийн хайдаг бол болж үл юм сурах гээд байгаа юм л та. Хараахан бас бүтэхгүй байна. Нэг тэр хүн болон үүргээ ойлгоод тэн дээр яг ингээд ажиллаж чадахгүй учраас 4 биш нэг юм уу тийм 10 хэд ч юм уу 20 30 болчих гээд байна. Тэр хувь хүний бол өөрийгөө жоохон бол өөр өөрийгөө удирдах чадвар бол тэр тохиолдол их нэмэгдэхтэй байна шүү дээ. Тэр үүргээ зохион байгуулах чадвараас гадна тэр хүний мэдлэг хэрэгтэй. Яг тэр үүргээ биелүүлэх сахилга байх хэрэгтэй. Тэгээд тэр зохион байгуулах тэрийн бас хангасан санхүүгийн материалын бүтээлүүд нь байх хэрэгтэй. Төвний сэтгэл зүйн бэлтгэл хэрэгтэй. Юу талаас? Энэ сүлийн дэд сонгодог хөгжим сонгодог дуу яваалдаг бол тэр сонирхолтой болж үйн зохиолчдын мэдээлүүд. Дуурийг би өмнө нь хойлгодгүй байсан. Тэгээд сүлийн сонсоод асуунд нагу хурлаг гэдэг нь таав. Сонгодог бүжиг бол үзэх дуртай. Ер нь бүх сонгодог юм гэдэг бол хүн төрөлхтний авиас тэр альбаныг үеийнх нь төлийн дээд хэмжээг харуулсан юм гэдэг. А тэр бол тэрнтэй харьцсан нуур улан байдаг бол тэр тийм үлд. Ийм хамгийн хүндрэлтний сайн сайх юмтай харьцсан юм чинь хизээч муу үлдэл хийхгүй. Тэгээ ер нь бол яг төгсөн хөвчөнд хүн сонстой өгөхөд хизээч тэр урлагийн муу хөвчлөхгүй. Харин тэр нь бичмэсхтэй адилхан тэрийг ойлгодог арга юм гэдэг хэрэгтэй. Чи ном хөвчлөө гэд бич өгсөн мэддэг юм чинь ингээд үзээд зургийг харна үсгийг ойлгохгүй шүү. Ямар агуу юм байна энэ гэдэг. А бичвэрсийг зааж өгөөд уншаад сурчвал тэгээд сайн дээр сонгодог хамгийн сайн бичсэн бүтээл нь өгөөд тэр үгчээрээс салахгүй юм шиг. Багадаа бид нар яадаг вэ? Тэгэхээр чи өөрийгөө тэр нэг ойлгох аргыг олоод олж зохимжор олж чадлаа оллоо гэж бодож байна. Тэрийг бол 100% тааж олж чадахгүй л даа гэхтээ. Ийм олох танин мэдхүүл явц л үргэлжлэж тэр нь олон тэлж. Тэгвэл тэр тийм мэддэг хүмүүстэй уулзаад тэд нар бол энийг надад ойлгох аргуудыг зааж өгч. Энэ нь бол ийм маягаар ийм талаас нь хандлага. Тэгэхээр тэнд бол бүх дотоод зүйл тогтлол нь гарч ирж байна. Яаж илэрхийлж чинь юу илэрхийлж байна? Нэг юм бичих тайлбартай адил, бичих үсгийн тайлбартай адил. Ухаан авиас хоёрын хооронд ялгаа гэж байхгүй. Ухаан бол өөр авиас л даа. Ухаан бол өөр авиас. Тэл их хөдлөх үед бол яруу найрагч хүмүүс бол үзгээ шүрчээд сүлгээж үчдэг юм уу те. Чамд тэгж юу юм бичих юмсэн темирхүү сүлгэгч юм уу нэг сайхан юм бичих юмсэн гэж бодогддог. Залуудаа энэ зүйл юм хийжсэн баг. Залуудаа гэж чи. Одоо бол ийм нэ цаг заалгалт. Тэм улс төрөөр орж байгаа юм сэтгэлийн хөдөлгөөний их байх шиг. Аа. Шүлэг гэж юм бол асарыг сэтгэлийн хөдөлгөөний өндөр түвшинд тэр нь гарч ирээд оргилж явах хэдүүд үүждэг. А бид бол сэтгэлээ барих хэрэгтэй хүмүүс юм. Сэтгэлээ барайд оюундаа сэтгэлээ захируулах хэрэгтэй.
Гэсэн тэгэл хүн юм чинь сэтгэл хөдлөл нь тэрүүгээрээ баярлаж хөөрч байгаа илэрхийлэх гэж бодно. Тэгэд хэцүү үе тэгэж үргэлж сэтгэлээ барьж байгаа. Хэцүү үе чинь ямар ч их нүй. Тэдэх ястаа ураг. Өнөөдөр одоо энэ хэцүү байдал шүү гэж жоохон хайшрмаар тийм ажил байна. Тэр хайшлах ажилч одоо юу яах вэ? Улс орны байдал маань л хэцүү байна. Одоо энэ шилжтэй үеийг давах бол хамгийн хэцүү юм. Тэр яаж давах вэ гэдэг асуудал хамгийн хүнд асуудал болж байна. А гэхдээ энд бол засгийн газар зөвх байр суурь хэлээд хөтөлбөр гаргаад явна. Би яг тэр засгийн газрын гадна байгаа учраас гаднаас нь ажиглаад юу болж байна? Зүг болох юм хийж гэнүү, буруу алах юм хийж гэнүү. Яг хэвчтэй байсан тэр талаар үгүй алдаа явуул зөвлж өгч юм. За тэгээд юу болох чиглэлээрээ тэрэнд нь тусдаг юм болохыг оролдоно. Гэтэ яг хүн болгон бол яг өөрийн байранд очиж тэрний байрных нь эрх хэмжээ нь бол тэрэндээ зогцсон байна. Тэрнээс илүү хийж чадахгүй. Жин тэр гүйсдэх байгууллагын ажлыг би шүүрээд хийж чадахгүй шүү дээ. Миний хэд тул шинэ арчилсан албанд энэ зохион байгуулалтын асуудал чинь гол парламентын бүлэгтэй парламентын голдо гадаад харилцаа. Нүүбийн зарчмуудыг парламентын гишүүд дээр дамжуулж хэрэгжүүлэх юм зорилттой шийдвэр. Энэ чиглэлд бол гол юм байж таш. А тэгээд нөгөө талаас засгийн газрыг хараад зөв юм чинь буруу юм чинь анхаарч тэнд дээр мэдэн нөлөө үзүүлэх бол зөв нөлөө үзүүлэх замаар ингэж л оролцсон. Улс төр судлаач болоог байл ямар мэдрэгч сонгох байсан. Тэстэ гом үү? Физик болох байсан баг. Тэгээ дүүтгээ урал амьдчин тий. Аа бас ахих хоёр тийш явдаг л да. Ахих хүүхдүүд нэгэр бүлээр өөр юм байргу учраас хоёр тийш нүүдэлж явдаг. Нүүдэлж аймаг болсон. За тэгвэл энэ гэр бүлийн амьд үүрэг гэвэл юу ах вэ? Өглөө гардаг ороо ирдэг л үүрэгтэй байна. Ирж хондог уу? Тий, ирж хондог гэдэг бас хаяа юм ярьж өгдөг. Санал бодлоо хуваалцдаг. Хүний сэтгэлийн хамгийн сайхан одоо юу гэмдэ мэдрэмж юм уу? Сайхан хэсэг нь бол юу вэ? Сэтгэлийн хөдөлгөөнүүд юм гэх юм уу даа? Тодорхойлог. Заа, энэ ч гэдэг. Хүнд итгэх явдлаа гэж болов. Аа. Наа харангуудад л өө ин чинь. Яс харахад дөрөвдөнд хүйтэн хөрвөө иднэр гэж зарим хүмүүс тэгдэг шүү дээ. Тэгэл анханаас өдөр сэтгэл нь өөр болчихдээ. Аагууд ингээл манай хүмүүс гэж юу савах юм байхгүй. Юуроосоо тийм үү тийм хүмүүжлүү бүддүүрээ соёл хөөрчтэй. Аа энэ гисэн тэгс. Тийм ч юу хүн итгэж сурах хэрэгтэй. Маа ялангуяа бид монголчууд үлийн цөөхөн. Тийм ч энэ байга 2 сая хүн дотроо биеинтэй итгэж байж биенийг татаад баяж үүжүүлж ингэж хөвж шít. Итгэл санаа байна. Гэгэн мара илчээрээ Бэрсэн доботыг хэсгээн Билэглийн хонхон ихсгээрээ Нормал бүхийг сэрээн Өглөө намар сэрээсэн Өглөө хонхмийн дуу Өртөө лонхон цураадсаа Өргөн талыг дуулаарай Аяа
хэлэглийн минь хоо.